өнөөдрийн минь түргээ. Тэгээд Монгол төрийн тэргүүний сонгуул явагдаж дууслаа. Монголын сонгуулийн ардчлал алхам урагшилсан гэдэгт бол би огт хэрэгэлцэхгүй байгаа. Өнөөдрийн бидний хийгдэж байгаа ажиллагаа ч гэсэн бас Монгол улсын үндсэн хуулийн дагуу явагдаж байна. Парламентийн бүгдээрийн улсын хувьд бол манай үндсэн хуулийн заахта Монгол улсын ерөнхийлөгчийг хэдийн ард түмнээ сонгодог боловч хоёрдугаар шатных нь бүрийн эрхийг хүлээншүүлэх хуулийг нь Монгол улсыг бол парламент гаргаж байгаа нь бол манай улсын одоо парламентийн тэр үндсэн ард түмний засаглах бүрийнхийг хангаж байгаа гол шинж мөн болж байгаамаа. Өнөөдөр бид нар шинэ Монгол улсын ерөнхийлөгчийг бүрийн эрхийг хүлээншүүлэх гэж байна. Агуулга нь бол юу юм бэ гэхээр зэрэг ард түмнээ сонгодод хараад ирсэн энэ ерөнхийлөгч харьцлах одоо ямар нэгэн шалтгаан одоо байна уугүй гэдгийг ард түмний төлөөлөгчдийн байгууллага одоо үүгээрээ илэрхийлж байна. Тэгэхээр одоо харьцлах шалтгаан бол алгаа гэдэг үзэж байна. Монгол улсын ерөнхийлөгч энэ шинэ одоо үндсэн хуульд оруулсан шинэ өөрчлөлтийг өөрөө одоо оролцож байсан хүн. Энийг дагаж мөрдөн гэж байгаа. Тэгэхээр эрхцүүдтэрийн хамгийн гол титэм бол хүний эрх, энэ үндсэн хууль хоёр байна. Тэгэхээр энэ бүрийн эрхийг хүлээншүүлэхэд бол миний хувьд бол энэ үндсэн хуулийн дагуу үүргээ биелүүлнэ. Үндсэн хууль заасан үндэсний эв нэгдлийг хангахч байна. Энэ парламентийн ардчлалыг тууштай дэмжинэ гэж хэлсэн учраас энэ одоо бүрийн эрхийг хүлээншүүлсэн хууль гаргахад бол харшлах юм бол алгаа. А сонгуулийн эрхээр хандаж ганц одоо асуудал байна. Нэг нь энэ юу юм бэ гэхээр энэ ковидын бүсд байсан, ковидын одоо өвчтө эмчлэх тэмдэгчсэн хүмүүсийн сонгох эрх одоо хязгаарлагдсан, алдагдсан тухай ийм одоо гомдлууд бол цахим орчинд их гарсан. Энэ талаар ямар мэдээлэлтэй байсан бэ? Энэ хүмүүстээр ямар байдлаар сонгуулийн санал хураалтыг зохион байгуулах арга хэмжээ авсан бэ? Энэ гомдлууд нь одоо бас хариу өгөх хэрэгтэй байгаамаа. За бас дээр нэмээд үг хэлэхэд энэ ажиглагч нар маш чухал байгаа. Ардчлалын хамгийн чухал юм бол иргэний нийгмийн ажиглагч. Улсын намуудын олон улсын ажиглагчд байгаа. Эдэндээ үнэхээр баярлалаа. Энэ одоо иргэний нийгмийн За 1 минут Скватер шүү нэмжтэй. Тэгэхээр энэ иргэний нийгмийн ажиглагчд гэдэг ихэд бид нар чинь сая энэ удаа анх удаа 100% гараар тооцсон багхгүй. Захин тоо энэ одоо захин тооллогыг баталгаажуулж байна. Ингээ үндсэндээ 2 удаа санал хураалт санал тооллогыг энэ санал хураалтын тооллогыг явуулчих үндэсний хэмжээ. Тэр энэ дээр бол тэр нойр хоолгүй 2000 гаруй одоо манай 2048 байсан баха. Сонгуулийн хэсгүүдэд ажилласан олон мянган төрийн албаа агчид бусад одоо туслах ажилтнуудтай маш их баярлалаа. Монголын төрийн энэ тогтвортой байдал бол бас төрийн тэргүүний сонгууль гэж чухал үүрэгтэй. Та бүхэндээ одоо үнэхээр их баярлаж байна. Ковидын хэцүү үед өөрсдийгөө одоо амь бие эрүүл мэндийг үл хайхраад ингээд зүтгэсэн явдалд ажиглагчид энэ сонгуулийнхаа олон мянган ажилтнуудтай их талархал илэрхийлж бүгдэнд нь хамгийн сайн сайхныг хүсэн ерөөё. Монголын сонгууль ардчлал бэхжих болтугай гэж ерөөё. За ирлээ.